Монголын тулааны шилдэг дамжлагын холбоо үзүүлж байна. Энхорвил байна. Яхавт аймаг 60 сумын төрсөн. За Монгол түмэндээ хандаж хэлэхэд 12 сарын 6-нд болох Монгол урхтны чингэсийн цом тэмцээнийг заавуулж үзээрэй. Тэгээ та бүхний уйд гаргуу маш сайн тулаан үзүүлэх болно. Тэгэж гинэ. I am going to try to get the same thing. Yeah, I'm going to do it.